Үзэгч та бүхэн амланг гэрээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн тоом тайлбар хөтөлбөр эхэлж байна. За энэ удаагийн хөтөлбөрөөр улс төрийн намуудын төлөвшил, хууль эрх зүйн орчин, цаашид бодлогын зохицуултыг шаардлагатай холбогдох зарим асуудлыг хөндөх болно. За манай улсад 1992 онд арчилсан шинэ үндсэн хууль батлагдж байсан. За шинэ үндсэн хуулийн нэг гол үзэл баримтлал бол нэг намын тогтолцооноос олон намын системд шилжихэд чиглэсэн гэж үзэж болох юм. За 2021 оны 12 дугаар сарын байдлаар улсын дээд шүүхэд албан ёсны бүртгэлтэй улс төрийн намуудын жагсаалтыг үзэгч та бүхэнд эхлээд хүргэе. За одоогоор Монгол Ардын нам, Арчилсан нам, Монголын Ногоо нам, Иргэний Зориг нам, Монголын Уламжлалын Нэгдсэн нам, Монгол Либерал Арчилсан нам, Эх Орон нам, Монголын Либерал нам, Бүгд Найрамдах нам, Монголын Эмэгтэйчүүдийн Үндэсний нам, Монголын Социал Демократ нам, Ард Түмний нам, Монгол Үндэсний Арчилсан нам, Эрхчлөөг Хэрэгжүүлэгч нам, Иргэний Хөдөлгөөний нам, Хөгжлийн Хөтөлбөрийн нам, Монголын Арчилсан Хөдөлгөөний нам, Хамаг Монголын Хөдөлмөрийн нам, Хөдөлмөрийн Үндэсний нам, Эх Орончдын Нэгдсэн нам, Монгол Консерватив нам, Тусгаар Тогтнол Эв Нэгдлийн нам, Ард Түмний Хайрлын нам, Монголын Хүний Төлөө нам, Үнэн ба Зөв нам, Зон Олны нам, Дэлхийн Монголчууд нам, Ард Түмний Олонхын Засаглал нам, Их Эв нам, Гэр Хорол Хөгжлийн нам, Миний Монгол нам, Монгол Шинчлэлт нам, Шударга Иргэдийн Нэгдсэн Эвсэл нам, Зүй Ёс нам, Ардчил Шинчлэлийн нам улсын дээд шүүхэд бүртгэлтэй байгаа юм. Ер нь улс төрийн намуудын төлөвшөлттэй холбогдсон тулгамдсан олон асуудлууд нийгмийн хүрээнд яригддаг. За улс төрийн намуудын хувьд гишүүдийн тоогоор өрсөлддөг байх уу? Аль эсвэл бодлого хөтөлбөрөөр өрсөлдөх ёстой юу гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За улс төрийн намуудын санхүүжилтийн оновчтой механизмыг бүрдүүлэх ёстой гэдэг саналыг төлөөллөлүүд гаргаж байна. За гэхдээ улс төрийн намын санхүүжилтийн бие даасан тусдаа хууль байх ёстой юу? Аль эсвэл улс төрийн намын хуультайгаа нэгдмэл байдлаар зохицуулагдах шаардлагатай юу гэдэг дээр ч төлөөлөл байр сууриа илэрхийлж байгаа. За улс төрийн намын хууль эрх зүйн орчин бодлогын өөрчлөлтөд холбогдуулж үндсэн хуульд бас зарим талын өөрчлөлт орсон. Өөрөөр хэлбэл Улсын Их Хурал 2019 онд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа улс төрийн намын төлөвшөлттэй холбогдох тодорхой заалтуудыг тусгасан. Тухайлбал улсын хэмжээнд улс төрийн нам бодлого хэрэгжүүлдэг байх ёстой гэсэн зарчмыг тодорхойлоод байгаа. За сонгогчдын нэг хувиас доошгүй тооны иргэн эвлэлд нь нэгдэж улс төрийн нам байгуулдаг байх босго шалгуурыг үндсэн хуульд тусгасан. За мөн үйл ажиллагааны зарчим, төрөө санхүүгийн дэмжлэг үзүүлэх нөхцөлийг хуулиар тогтоох заалтыг үндсэн хуульд тусгаад байгаа юм аа. За одоогоор улс төрийн намын хууль эрх зүйн орчныг боловсруулах хүрээнд улсын их хурлын холбогдох ажлын хэсэг, дэд ажлын хэсгүүд байгуулагдан ажиллаж байгаа. За урьдчилсан хувилбараар бол хэд хэдэн чиглэлийн асуудлуудыг ажлын хэсгийн төвшөнд хөндөж ярьж байна. Тухайлбал улс төрийн намуудад зарим чиг үүргийг хүлээлгэх шаардлагатай, хууль эрх зүйн орчныг бүрдүүлээ гэдэг үүднээс ажлын хэсгийн зарим төлөөллөлүүд хандж байгаа. За иргэдэд улс төрийн боловсрол олгодог мэргэссэн улс төрчдийг бэлтгэх чиглэлд улс төрийн намууд чухал үүрэгтэй байх ёстой гэж талууд үзэж байна. За үзэгч та бүхэнд одоо зочны ярилцлага хүргэе. Судлаачийн байр суурийг хүргэн. За энэ удаагийн хөтөлбөрт нээлттэй нийгэм формын менежер судлаач Ингэцэг оролцож байна. Тэгэхээр улс төрийн намуудын хууль эрх зүйн орчныг боловсруулах шинжлэх хүрээнд юун түрүүнд анхаарах, зайлшгүй зохицуултыг ёстой, тулгамдсан ямар тодорхой асуудал байна? Тэгэхээр та бол ерөнхийдөө сая бүгдийн ерөнхийдөө бол хилчлээд авчихсан тийм. Тэгэхээр энэ бол юуны түрүүнд бол нөгөө 2019 онд үндсэн хуульд болсон нэмэлт өөрчлөлттэй холбоотой. Одоо тэр нэмэлт өөрчлөлттэй байгаа зарчмуудыг хуультай тусгаж дэлгэрэнгүй зохицуулах юм асуудал байгаа. Тэгэхээр нөгөө гишүүнчлэлтэй холбоотой асуудал өөрөөр хэлбэл одоо Монгол улсын тийм ээ сонгогчдын нэг хувь гэдэг нь яг юу юм бэ? Эвлэлд нэгдэж нам байгуулалт гэдэг нь яг гишүүдийг хэлээд байгаа юм уу? Эсвэл энэ дэмжигчдийг хэлээд байгаа юм уу гэдэг асуудал тухай үедээ ч гэсэн нэлээд маргаан тааруулж байсан энэ асуудал байгаа. За дээрэс нь бол төрөө санхүүжүүлэх асуудал өөрөөр хэлбэл улс төрийн санхүүжилтээр дамжсан авлигыг зогсоох нэг арга бол төрөө олон улсад бол энэ төрийн санхүүжилтийг тодорхой шалгууртаар үнэлээд намуудад олох юм арга байна. Тэгэхээр энэ тохиолдолд бид нар одоо яг улс төрийн намын өнөөгийн системийг бодсон ч гэсэн цаашдын төлөвшлийг бодсон ч гэсэн одоо ямар аргачлал тулгуурлах юм бол
намын ха системийг бид нар төлөвшүүлж чадах юм бэ тэгэхээр төрийн санхүүжилтийн яаж шийдвэ гэдэг ийм асуудал байгаа. За дээрэс нь бол төрүүн та бас нэлээ задлаад хэлсэн. Тэгээд ерөнхийдөө бол нэгдэх юм бол нөгөө намын дотоод арчлалын асуудал тийм ээ. Дотоод үйл ажиллагаанда арчлсан ажиллагаа гарчлан зарчмад нийцүүлэх ёстой гэсэн юм шаардлага. За тэгээд нөгөө бодлогын нам төлөвшүүлэх ийм одоо чухал асуудлуудыг ерөнхийдөө бол энэ хуульд хөшүүргүүдийг одоо зохих хөшүүргүүдийг суулгах ах юм байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо 2005 онд батлагдсан улс төрийн намын тухай хууль маань хүчингү болоод тий оронд нь бол цоош нь улс төрийн намын тухай хууль за энэ дээр бол ялангуяа санхүүжилттэй асуудлыг бол нэлээд дэлгэрэнгүй зохицуулсан ийм хууль улс их хурал бол боловсруулад явж байгаа. Ер нь одоо бодлогын нам байх гэдгийг ямар агуулгын хүрээнд илүү одоо тодорхойлж авч үзэх хэрэгтэй. Тэгэхээр яг улс төрийн намын нэг онцлог нь болохоор энэ бол нэг талаас бол эргэж сайн дураараа эвлэн нэгдэж байгаа тийм ээ. Үндсэн хууль заасан, үндсэн хуулиар баталгаажсан тэр эрхээ хэрэгжүүлж байгаа. Тэр эрхээ хэрэгжүүлэх нэг арга хэрэгсэл гэж тийм институт юм. Тэгэхээр тэрэн дээр бол жишээлбэл одоо бусад улсуудын төршлийг харахад нэг том одоо өндөр шалгуур давдаг, давдгүй шалгуур даваал тийм яагаад шаардаад тэр эрхтэн халдаад байгаа юм бол байдгүй л тийм. Тэгэхээр бол яг ялангуяа хатуу гүшүүнчлэлтэй холбоотой бол тэрэн дээр нэлийн бас бид нар болгоомжтой хандах ёстой. Тэгээ бусад улсуудтай хандах юм бол харьцуулах юм бол жишээлбэл тэр 1% гэдэг чинь бол манайх бол яг хүн амынхаа тоотой харьцуулаад ингээ үүсэх юм бол бас нэлээд хууль социалист орны дотор бол нэлээд өндөрт орж байгаа. Бусад улсуудын хувьд бол бүр 3-аас эхлээд тийм ээ. За 500 ч юм уу гэл ингээл янз бүрийн тоол байгаа л да тий. Яг ямар ч байсан улс төрийн нам бол гишүүдтэй байх ёстой. Тодорхой хэмжээний тийм гишүүдийн дэмжлэгтэй байх ёстой. Тэдрээсээ татвар авдаг институт байх ёстой гэсэн үүднээсээ тодорхой тоо бол зааж өгөх нь үгж байгаа. Гэхдээ очиргүй өндөр асуугаас хатуу гүшүүнчлэлийг шаардахгүй байгаа. Ийм дүр зураг байгаа. Ягагт бол өндөр болгоод эхлэх юм бол эргээд нөгөө эвлэлтэн нэг төрх рүү халтчих гээд байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр нөгөө тэнцвэрт гэтэл нөгөө талаас бол энэ нөгөө сонгуулаар дамжаад төрийн эрхэнд одоо очиж байгаа. Одоо ард түмний нэрийн өмнөөс тийм ээ улс орны үйл хэрэг удирдах байгаа ийм том одоо онцгой чухал үрийг хүлээж байгаа институт гэдэг үгдээс бас тодорхой үйл ажиллагааны тодорхой хэмжээнд зохицуулах хэрэгтэй. Тэгэхээр ямар төвшин зохицуулах вэ гэдэг дээр бас нэлээд одоо нухацтай судалгаатай авч үзэхгүй болвол бас нөгөө эрхэнд халдах асуудал. Гэтэл нөгөө талаас бол бас одоо өнөө хүртэл явсан шигээ сул орчих юм бол бас нөгөө намууд нь өөрсдөө төлөвшөж чадахгүй байх тийм ээ. Тийм бас асуудал үүсээд байгаа. Тэгэхээр яаж тэнцвэртэй энэ хоёр асуудлыг яаж тэнцвэртэй зохицуулах вэ гэдэг л зүйл дээр судалгаатай тэгээд одоо олон талын зөвшөлтөл бас их хэрэгтэй байгаа. Тэгэхгүй бол одоо өмнөх 2011 оноос хойш ерөнхийдөө улс төрийн намын тухай хуулийг арилсан шүү дээ тий. Тэнгүүт ингээд тодорхой асуудал төр зөвшөлтсгүй байсаар ясаар маргаал хуулийн өргөшн явуулдггүй. Гэтэл одоо бид нар юу харж байгаа гэдэг ихлээр нэг улс төрийн намын систем байна. Хямралын байдалтай л өргөжлөөд нь шүү дээ тийм үү. Санхүүжилттэйхэн асуудлыг ч зөв шийдэж чадахгүй үтэй хурцлээ шүү дээ. Тэгэхээр одоо бид нар энээсээ гарах хэрэгтэй байна. Эний тулд бол намуу зөвшөлтс хэрэгтэй байна. Улс төр судлаачид одоо бусад одоо иргэний нийгмийн энэ асуудлаар ажилладаг хүмүүс ч гэсэн энэ дээр маш идэвхтэй оролцож дуу хоолойгоо тал талаас нь өргөж жоод хамгийн зөв хувилбарыг Монголд одоо нэвтрүүлэх зөв зохицуултуудыг Монголд нэвтрүүлэх асуудал дээр хамтарч ажиллах шаардлагатай. Улс төрийн нам бодлогын болж одоо өөрчлөгдөхийн тулд ямар тодорхой чигүүргийг илэн хүлээх ёстой гэсэн үг. Бидний дэлхийн нийтлэг олуулсан жижиг хандлагаар бол одоо ямар байдлаар илүү төлөвшөж хандлага илүү байна. Ерөөсөө уг нь бол нам бол угаасаа бодлогоор өрсөлдөх гэсэн институт л дээ яг уу. Манайд бол нөгөө яг уу нөгөө төрийн санхүүжилт байхгүй дутмаг байдаг. За тэгээд нөгөө нэг санхүүжилт дээр тавих яналт дутуу угаасаа санхүүжилт одоо ах их усур дутуу гэл янз бүрийн шалтгаанаас болоод клиентилизм нэлээд хөгжсөн одоо клиентилизм гэдэг нь одоо шулуухай хэлхэм бол юу гэдэг нь сонгуульд оролцохтой мөрийн хөтөлбөрөөр биш тийм ээ санал худалдаж авахаар оролцдог юм намууд нэлээх болсон байхгүй тийм. Тэгэхээр энээс яаж салах вэ? Яаж одоо мөрийн хөтөлбөрөөр өрсөлддөг бодлогоор өрсөлддөг намуудыг бий болох вэ гэж бодод байгаа юм л да. Яг тийм герман ингээд бусад улсын төрчлөөр бол энэ хажуудаа ер нь институт байгуулчихвал зүгээр юм шиг гэсэн нэг тийм санал уг нь яваад байгаа юм. Гэхдээ тэр бол зүгээр нэг л арга. Ер нь бол нам дотроо ямар ч хэлсэн бол бодлогын судалгаа хийдэг одоо мөрөө хөтөлбөр боловсруулах гэхэд цаанаа бас үндсэлтэд боловсруулдаг тийм ээ. Тэгээд тэрийг одоо юу гэн тэрүүрээ ялгардаг. Тэгээд сонгуулийн мэтгэлцээнтэй болдог хоорондоо мэтгэлцдэг тийм ээ бид нар ийм ялгаатай бодлогоор Монгол Улсыг удирдах гэдэг нь гэдгийг сонгогчтой хэлдэг. Сонгогчт нь тэрэн дээр үндэслэж шийдвэрээ гаргадаг. Уг нь тэр зүг рүү явах хэвээр юм. Тэгэхээр бол бодлогын намыг төлөвшүүлнэ гэдэг нь зөвхөн бодлогын институт байхыг хилээд байгаа юм биш. Одоо зарим хүмүүс тэгэх юм бол болох юм шиг
байгаад байгаа юм те. Эсвэл бүр яг тэрийг хуульчилж өгье, бүр яг ийм институт байхыг шаардсан энэ төр гэл те. Нөгөө талаас бол тэр нөгөө сонгуулийн санхүүжилт дээр хяналттай байх асуудал байхгүй бас. А дээрэс нь бол ялангуяа сонгуулийн үед тэр нөгөө санал худалдаж авч байгаа. А за тэгээд нөгөө бусад хууль бусурхаа сурчлагаа хийж байгаа асуудал дээр бол хариуцлага шаардах маш сайн хяналттай байх асуудал бас цогц яригдах хэвчтэй. Тэгэхээр тал талаас нь шахаж тэр хөшүүгийг бий болгосны үндсэн дээр бодлогын нам төлөвшнө гэж ойлгож байна. А ер нь одоо намын гишүүмчлэлийн ямар хэлбэрүүд одоо бусад улс орнуудад ерөнхийдөө давамгайлж байна. Ер нь бол нам бол нөгөө тодорхой хүмүүс эвлэн нэгдэж байгуулж байгаа тийм ээ. Эв санааны нэгдэлтэй байгуулагдж байгаа гэсэн одоо үүднээсээ бол мэдээж хэрэг гишүүдтэй байх хэвчтэй. А тэгээд тодорхой тооны гишүүдтэй байхыг бол шаард. Жишээлбэл Канадад 250 гишүүнтэй байхыг шаардчаад гэхдээ одоо нэг онцлог нь юу вэ гэхэд тэгэхээр нэг хүндэр босгох одоо тайхгүйгээр намаа бүртгэж авчаад харин бүртгүүлээд нөгөө сонгуульд оролцоод ирэх юм үед бол маш одоо яг нам шиг нам байхыг шаардсан тэр хөшүүргүүдийн хууль нь маш сайн зааж өгч байна. Жишээлбэл нэгэнт 250 гишүүнтэй гэсэн бол тухайн нам 250 гишүүнд нь ямар нэгэн байдлаар өөрчлөлт орсон бол одоо тэрийг ижил болгон сонгуулийн төв байгууллагатай мэдэгддэг тийм ээ. За тэгээд нам бүртгэгдсэн юм бол сонгуульдаа заавал оролцдог. Угасаал нөгөө гол зорилго нь сонгуулиар дамжуулж тийм ээ төрийн эрх авах зорилготой юм сайн нэрм үндсэндээ байгуулагдчихаа байгуулах болохоор тэр одоо арслан тогтолцоонд гүйцэтгэх ёстой үүргээ гүйцэтгэх гэсэн шаардлагыг хуулинтаа заагаад хэрэв одоо нэг юм уу хоёр сонгуульд оролцохгүй бол бүртгэлээс хаасдаг итгэхгүй гэдэг статус руу оруулдаг. А энэ тохиолдолд бол тухайн нам одоо өөрөө намынхаа нэрээр сонгуульд оролцох боломжгүй гишүүд нь одоо бие даагчаар сонгуульдаа оролцдог энэ төргээд ийм янз бүрийн хөшүүргүүд байна. За дээрэс нь бол тэр төрийн санхүүжилтийн Японд жишээлбэл зөксөөчдөг тий сонгуульдаа оролцож чадахгүй байх юм бол гэсэн иймэрхүү хөшүүр. Одоо Японд бол бүр нээлттэй тийм ээ эвлэн нэг төрх нь бол бүр нээлттэй орхисон байгаа шүү дээ. Заавал тэдэн гишүүнтэй энэ төр гэсэн том шаардлага юу гэсэн таахгүй байгаа. А сонгуульдаа оролцоол гэж тий. А сонгуульдаа оролцоод ирэх юм бол төрийн санхүүжилтийн олон төрийн санхүүжилт авсан бол ийм ийм одоо хяналтууд үйлчлэнэ. Гэл яг нөгөө нэг хариуцлагатай институт байх үүднээс нь хуулийн хөшүүргүүдийг хийгээд өгсөн юм байдлаа. Ер нь одоо ардчилсан улсуудын устрын намтай холбоотой хуулиудыг ер нь зэрэгцүүлээд харах юм бол тэр хандлага. Тэрнээс биш босго бол тийм одоо өндөр тавьсан зүйл бол харагдахгүй байна. А одоогор ажлын дэд хэсгийн хүрээнд гэдэг юм уу судлаачдын төвшөнд бол намын гишүүнчлэлийн хэлбэртэй холбоотой ямар тодорхой саналууд илүү хөндлөд байна? Ер нь бол судлаачдын зүгээс байнга л хэлдэг тий. А хатуу гишүүнчлэл юм уу одоо өндөр гишүүнчлэлийн шаардлага тавьснаар бол намууд гишүүнчлэлийн хойноос одоо хөөцөлдөх, хоосноор хөөцөлдөх ийм одоо буруу хандлага гаргаад ирэх үдээ. Тэгэхээр бол гишүүнчлэлтээр ингэж чухалчлахын оронд тийм гишүүнчлэлийн асуудлыг ингэж чухалчлаад байхын оронд бусад төрөний нэг улсуудын тавиад байгаа тэр нам яаж ажиллах ёстой юм бэ гэдэг хөшүүргүүдийг илүү тэр институцийн талаас хуулиндаа тусгаж өгөөч ээ. Өөрөөр хэлбэл юу гэдгийг одоо гишүүдийнхаа хурлыг 4 жил нэг удаа хий гэсэн бол тэргээ хийгдэг байх, тэрэнд нь дэмжлэг үзүүлдэг тийм ээ. Өөрөөр хэлбэл нам гишүүдтэйгээ ажилладаг. За тэгээд сонгогчдодтойгоо одоо тойрог дээр очиод ажиллаа гэдэг а одоо бол тэгж байгаас төрийн санхүүжилт өгж байгаа шүү дээ. Ялангуяа парламент байгаа намууд ч нэг судал нь 10 сая төгрөг аваад тэрнийхээ өгн 5 саяыг тойрог дээрээ сонгогчтойгоо ажиллахтанд зориулж байгаа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр яг үнэхээр тэр төрийн мөнгийг авчаад тэр зорилгоороо зарцуулж байгаа юм уу? Сонгогчтой очиж мөрийн хөтөлбөрөөр тайлбарласан юм уу? Мөрийн хөтөлбөрийнхөө хэрэгжилтийг тайлгансан юм уу? Тийм ээ. Яг тэр нөгөө нам хийх хэрэгтэй юм аа хийч нүггүй юу гэдэг дээр нь хяналтуудаа тавих асуудал ахгүй. Тэгэхээр энэ зүйлүүдийг маш наривчлал сайн тусгаж өгөх хэрэгтэй. Өдийн хүртэл бид нар яаж явсан байх гэхээр намууд ерөөхд нь эрхлүүлээд ирсэн гэж хэлж болно тий. Аа юу ерөөсөө тэр дотоод үйл ажиллагаагаа өөртөө зохицуул. Ер нь бол хяналтаач гэсэн өөртөө хий гэсэн ийм одоо концепттэй хувилдаа явж ирсэн. Тэгээд сүүлийн одоо 30 жил ингэж явж ирээд болохгүй байх гэдгийг бүгд тэрий харлаа шүү дээ тийм үү. Тэгэхээр одоо бол тодорхой хэмжээнд бол намын институцэд бол хяналт тавих хэрэгтэй юм байна гэдэг тэр хүн болгон санал нийлж байгаа зүгээр ямар төвшөнд хяналт тавих вэ гэдэг дээр бол маш сайн ярилцах хэрэгтэй. Тэгээд бидний одоо судлаачдын үзэж байгаагаар бол энэ хөшүүргүүд яг нам юу хийх ёстой юм, арслан тогтолцоонд ямар үр гүйцэтгэх ёстой юм, тэр сонгуульдаа оролцох ёстой юм уу тий. А одоо гишүүдтэйгээ ажиллах ёстой юм уу, дотоод арслан зарчим гэдэг нь юу хэлээд байгаа юм гэдэг энэ бүх зүйлийн хөшүүргүүдтэй хуулиндаа тусгачаад хяналт тавьдаг байгуулгын маш тодорхой болох ёстой. Тэгэхээр энэ дээр бол сонгуулийн төв байгуулга нь байна уу? Одоо бусад улсын жишгээр бол янз янзын байгууллагууд институцуд хариуцлах хөвчл нөгөө хараат бус улсын хурлаар томилогддог янз бүрийн институцуд төр одоо нөгөө ажиллах хүмүүс нь нэр төвшөж юу орж ирдэг тий. Тэгээ улсын хурал нь буюу парламент сонгодог ийм одоо ялангуяа хуучин социалист орнуудын хувьд бол ийм хараат бус байгууллагуудтай илүү хариуцлах хандлага бас ажиглагдаад байгаа. Аа яг нөгөө нэг
төрийн альбан нь бол Авструс ангид байгаад тийм ээ эрэгтэй хатгалыг хүлээсэн Япон энтер гэдэг энэ улсуудад бол яам хариуцдаг ч юм уу тийм ээ дот иргэн яам хариуцдаг ч юм уу ингээ өөр байдлаар бас зохицуулж байгаа. А яг манайхтай ижил төстэй улсуудын хувьд бол илүүтэй одоо латив жишээлбэл авилахтай тэмцэх газар нь ялтаа тавьдаг. А гүржид жишээлбэл сонголын ерөнхий хороо үндэсний аудитын газартайгаа хамтарч ял тавьдаг гэдэг ингээд янз бүр зохицуулж байна л да. А ер нь бол стрийн намын санхүүжилтийн их үсвэрлдэг үлэр нь ямар хэлбэрээр илүү хангах хэв. Тэгэхээр үндсэн хууль дээр бол яа харахгүй одоо ингээд төрийн санхүүжилтийг ямар нэгэн байдлаар бол олох хэвээр ингээд тодорхой шалгуур дээр үндэсэл олох хэвээр гэдэг. Манайх бол өдөө хүртэл төрийн санхүүжилтийг олгосоор ирсэн. Яг нь сонгогчд ирээдүйн хувь тэрэн дээр жоохон мэдээлэл дутуу байдаг гэж магадгүй. Нэг судал бол 10 сая төгрөг гэдэг парламентд. Тэгэхээр чинь 76 судал чинь 710 сая төгрөг тийм ээ. А дөрвөгжил олгон улсын төсвөөс бол намуудад олгож байгаа парламент судалтай. А энэ дээр бол одоо судлаачд ямар шүүмжлэлтэй хамтдаг гэхэлээ зөвхөн парламент судалтай энэ намуудад ингээд олгоод байхаар ялангуяа одоо манай нэг сонгуулийн тогтолцоо мажоритар тогтолцоо байгаа энэ үед одоо бусад олон намын системийг төлөвшгөд бол бас дорвтой одоо хувь нэмэр оруулж чадахгүй байна. Дээрээс нь угаасаа манай олгоч төрийн санхүүжилт бас тийм хангалттай дүнтэй биш байна гэсэн ийм шүүмжлэлийг бол хилдэг өөрөөр хэлбэл парламентийн гадна байгаа сонгогч сонгуультай оролцдог, идэвхтэй оролцдог, сонгогчдын тодорхой хэмжээний дэмжлэг авсан ийм намуудад бас төрийн санхүүжилтийг өхөн зүйтэй өөрөөр хэлбэл тэдний ард ч гэсэн дэмжигчд байгаа шүү дээ. Тэгээ иргэдийн өөрөөр хэлбэл дэмжигчд байна гэдэг чинь тэдний их ашиг илүү төлөөлөх хэмжээнд төлөвшж байгаа намыг илтгэдэг байгаа байхгүй. Тэгэхээр тэр намаа хөгжүүлэхин зүйтэй юм а гэсэн ийм бол байрсан. Тухайн санхүүжилтийг олохдоо ямар шалгуур нөхцлүүдийг илүү харгалзахдаа өстө гэсэн. Ер нь бол манайх бол зөвхөн одоо нөгөө парламентд суудлаар ингээ олгоод ирсэн. Тэгээ тэр нь маш хөрөөсгөл байна гэдэг шүүмжлэлтэй. Ер нь бусад улсуудыг харахад бол тэр сонгуулаар авсан сонгогчдын санал дэмжлэг дээр өнцөлж байгаа. Хөрөлтөл сонгуульд оролцсон нийт сонгогчдын тодорхой хувь тий 3% байна уу, 2% байна уу, 1% байна уу гэд ингээ тооцоод тэр хувь дээр нь үнслээд одоо хуваарлж байгаа байгаа. Тэгээд дээрэс нь бол яг уу одоо нөгөө намчин өөрөө одоо нийгмийн төлөөллийг хангах ёстой шүү дээ. Өөрөө нөгөө арчлан чухал институт болох юм. Тэгэхээр тэрний дотор эмэгтэйчүүд хөшлийн бэрхшээлтэй хүмүүс гээд бусад одоо нийгмийн төлөөлөл нь тэр одоо болон хангалттай байж чаддгүй тэр хүн бүлгийн бас төлөөллийг устдарт оруулахад чухал үүрэгтэй ажиллах хэрэгтэй байхгүй. Тэгэд гүржид жишээлбэл ингэж ажиллаж байгаа намуудтай одоо арай илүү төлөвхөс санхүүжилт олгодог тийм ээ. Эмэгтэй одоо нэр төвшөгчдийг бэлтгээд сургаад сонгуульд ингээд амжилттай оролцуулаад байгаа бол төрийн санхүүжилтийн тусад намуудтай харьцуулахад арай жоохон ахиух олох гэж юм уу тийм ээ. Гэхдээ зөвхөн намууд бол төрөө санхүүжилт гэсэн үг биш. Яг нь төрийн санхүүжилтаас нөгөө хараат болчих үедээ гэсэн болгоомжтой байдаг төрийн санхүүжилт болоод ирэхээр тэгэхээр энийг бол нөгөө намуудын гишүүдээс авах татвар болоод бусад нөгөө орлогын их үүсвэр хуулиар зөвшөөрсөн орлогын их үүсвэрүүдтэй дүүцүүлж харьцуулж олгож байгаа. Жишээлбэл 50% нь хэтэрч болохгүй ч юм уу тийм нийт бусад орлого нь одоо 50% байхад яг тэнцүү өөрөөр хэлбэл тийм ээ 100% гэж тооцоод тэрний дотор төрийн санхүүжилт 50% бусад орлого нь 50% байх ч юм уу тийм. А яг уу манайхтай адилхан нөгөө намын системийн дүнгийн одоо төлөвшөж байгаа орнуудын хувьд бол тэрнээс арай нэг жоохон 50 төрийн санхүүжилтэд өгчөөд аажмаар буулгах ийм аргуудыг хэрэгжүүлж байгаа гэдэг ажиглагдчих. За ер нь одоо намын санхүүжилтийн зарцуулалтын байдлыг одоо яаж шинэлт тавих хэвчээ ил тод байдлыг амар зарчмаар илүү хангах шаардлагатай гэж ойлгож байна. Одоо бол манай намууд зөвхөн сонгуулийн зарлалаа тайлгандаг. Тэгээд сонгуулийн зарлалаа бас дутуу тайлгандаг. Сонгуулийн зарлалаа одоо огт тайлгандахгүй явж байгаа. Нэр төвшөгчд намууд ч гэсэн байдаг. Тэгээд өмнөх одоо хуулиудад бол ямар хариуцлагын тогтолцоо үйлчлүүлсэн мэй гэхээр тийм намууд байх юм бол дараагийн сонгуультанд оролцуулгүй. Тэгээд тэр нь яг хөшүүрэг болоод намууд бол бас нэгэн зарлалын тайлангаа өгдөг байсан боловч сүүл бид нар нөгөө сонгуулийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа тэр хариуцлагын заалтыг аваад авцсан байгаа. Тэгэхээр одоо бол маш сул хариуцлага. За ер нь бол нэг одоо бид нар чинь сүүлийн 20,000 сүүлийн улсын хурлын сонгуулиар чинь 75 тэрбум төгрөгийг нам нэр төвшөгчд нийлээ зарцуулсан. Энэ бол яг үндэсний аудитын газрын одоо албан ёсын тайлан дээр үндэслэн тоо. Тэр энэ бол бас нилээ их мөнгөөс 75 тэрбум төгрөг гэдэг чинь тий. Тэгэхээр энэ дэр бол уг нь бол хяналт бид нар тавих хэвээр. Гэтэ тэр хяналт бол яг сайн бол хийгдэж чадахгүй байгаа. Тэгээ энэ нэг шалтгаан нь болохоор улс төрийн нам нөгөө бусад үед зарцуулж байгаа мөнгө нь ерөөсө тодорхойгүй тэр ерөөсө хуулийн дээр ямар зохицуулт байхгүй байгаа. Тэгэхээр одоо нөгөө улс төрийн намын тухай хуулаа шинжлэх юм бол яг ямар үед тийм ээ
юугаа зарлын тайлан байна уу, орлого зарлагын мэдээлэл нийлбэл байна гэдэг төр үнцөлийн нэмэлт өөрчлөлтөөр туссан болохоор тэр нь яг юу гэсэн үг юм гэдэг олон улсын одоо стандарт нэгтэн бодох бүртгэлийн манай өөрийнхөө тийм ээ дотоод одоо дотоодын хувьд дүрм журамд нийцүүлж болов яг хувьчлал шаардлагатай байгаа. Тэгээд бусад улсад одоо ойлголт тутам ил тод мэдээлдэг намууд нь орлого зарлагаа. Манайхан бол тэрэнд одоо бас тасах хэрэгтэй тий ингэж хөвших хэрэгтэй нам бол дотоод арчлалын хэм энэ бол маш чухал үзүүлэлт. Энэ санхүүжилт ил тод байдлаа гişүүдтэй дэмжигчтэй болоод тийм ээ олон нийтэд ингэж ил тод мэдээлэн гэдэг бол дотоод арчлалын айгуу чухал үзүүлэлт юм а гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд шилэн нам шилэн данс гэж бид нар бол бас ярьсаар бол хөвшиж штэ тий. Тэгэхээр энэ зарчмуудыг бол нам өөртөө одоо өөрийнхөө үйл ажиллагаа ялангуяа энэ санхүүгийн үйл ажиллагаан дээр бол тусгаж хэрэгжүүлэх учиртай. Тэгээд энэ асуудлыг ч гэсэндээ хуулиар зохицуулах ёстой. Тэгэхээр нам хизээ зарлын тайлангаа гаргахын тэрний мэдээллийг хизээ одоо хин хянахын тэгээд олон нийтэд ямар мэдээлэл нэлтод болохын аль болох иж бүрэн мэдээлэл олон нийтэд хүрчиж тэр хяналт жинхэнэ утгаараа хэрэгжин зөвхөн одоо төрийн байгууллага авал хянжин гэсэн нэр зүгээд ах юм бол бас ихтгэл төрөхгүй байх талтай шүү дээ. Тэгэхээр олон нийтэд энэ мэдээллийг ил тод болгох асуудал бол маш чухал. Намын гишүүний татварын зохицуулалтууд ямар байдлаар хангахдаг хэвээр бусад одоо орнуудын жишиг хандлага ер нь ямар байдлаар яг уу янз бүр л байдаг юм байна л да. Тэгээд үндэндээ бол яг л нөгөө улс төрийн намын системийн өөрийнх нь хөгжлөс л болж байна л да. Одоо жишээлбэл манад бол олон улсын судлаач нар ялангуяа нөгөө сонгуулиар ажиллаж байдаг шүү дээ. Европын холбоо интерест гэдэг тэдний хувьд бол байнга нөгөө төвшүүлдэг шүүмжилдэг нэг асуудал нь болохоор одоо нөгөө дэн чин авдаг сонгуульд оролцох гэж байгаа хүмүүсээс сэрх хэмжээний мөнгөийг татдаг тийм яг тэгвэл өөр их үсэг байхгүй болохоор тэгээ энэ нь болохоор нэг сонгог сонгох хэрхэн бас халтай одоо хит одоо мөнгөийг одоо эхний шалгуур гаж тавих нь сонгогт пассив хэрэг гэж судлаачд яриад байдаг тийм тэр боломж нь өгнө хүн болгонд нээлттэй авах хэрэгтэй гэтэл тэр зөвхөн одоо мөнгөтэй хүмүүст нээлттэй олцохоор сонгогт хэрхэнд бас сонгогт хэрэг зурчих гэж бодлоо үздэг тэгээ энэ утгаараа яг манайх шиг одоо иймэрхүү нөхцөл байгаа улс орнууд бол тодорхой босох тавих тийм ээ зохицуулалт бас байна л да. Яагдгүй л яг тэр нөгөө дэнчин тавьж байгаа асуудлыг бол одоо манай хуулиар явж байгаа гэдэг ихээр татврын асуудал гişүүдээс авах тэр татврын асуудал нам өөрийнхөө дотоод журмаар зохицуулна гэж хуульчилсан болохоор тийм ээ одоо хичнээн сая төгрөг нэгсэн ч гэсэн бид нар тэрийг яг хуулийн хэрэгцээ тийм ээ хувьд буруу юм а гэж хэлэхэд үнэлэлгүй болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг бол зааршгүй бас нэг эргэж харж авч үзэх ёстой л да. Тэгээ яг манай хувьд бол яг ямар босог тавих нь бас цохимжтай байх юм тий. Аа тэгээ хэрвээ төрийн санхүүжилтийг бид нар нэлийн боломжийн хэмжээнд өгч байгаа бол намуудаас бас нөгөө энэ сонгогд хэрхийг хүндэтгэчээ гэж шаардхад болохгүй зүйл байхгүй. А ер нь одоо сонгуулийн тогтолцооны хэлбэр бол стрийн намын одоо төлөвшөлд нөлөөлөхний гол хүчин зүйл мөн үү? Сонгуулийн тогтолцооны асуудлыг харахгүй бас нөлөөлөх зүйл болоод байна л да. Яагадгүй л одоо парламент маань уг нь бол төлөөллийн одоо чухал институт шүү дээ. Тэгэхээр тэнд уг нь бид нар нөгөө ард түмний өгж байгаа санал гээхдэггүйгээр тусглаа олж явах хэрэгтэй байхгүй юу? Үрд түмэн гэтэл тэгж чадахгүй байгаа юм байдал ажиглагдаад байгаа тий. Тэгээ яг мажоритар тогтолцооны хувьд бол улс орнууд дутагдaltaй тал нь их юм аа гэд хинг нь бол татгалзаад холимог тогтолцоо ч юм уу эсвэл одоо айл болох пропорционал элемент илүү тусан тогтолцоог сонгоод байгаа л та. Тэгэхээр тэр чинь нэг зүйлийг хэлээд энэ үүрэлвэл аль тогтолцоо илүү одоо арчлал ардчилсан зарчимд нийцэж байна гэдэг дээр ардчилсан улсууд ба шийдвэр гаргаад явж байна. Тэгэхээр манайх бол тэрнээс жоохон хоцроод байгаа байхгүй юу тий. Тэгэхээр энэ дутагдлыг бол арилгах ёстой л доо. Тэгээд тий сонгуультай оролцоод нам амжилт олоод за тэгээд тэрнээрээ үнслээд санхүүжилт тийм ээ бусад их үсвэр одоо сонгогчтойгоо харилцах тэр харилцаанд гэсэн нэмэгдээ дээшлээд ирэх энэ одоо бүх хүчин зүйлийн нөлөөнд бол улс төрийн намын төлөвшөл бол сайжрах нь гарцааг юм аа. Тэгэхээр улс төрийн намын төлөвшөл гэдээ ярихаар бид нар энэ маш олон хүчин зүйлийн уулзвар дээр байгаа асуудал гэдгийг зөв ойлгох хэрэгтэй л доо. А ер нь одоо улс төрийн намуудыг хариуцлагажуулах гэдэг юм уу нийгмийн өмнө үүрэг хүлээх талаас нь одоо бодлогын томоохон өөрчлөлтийг шаардлага байна. Оо байлгүй яах вэ? Одоо би хэлсэнтэй одоо сүүлийн 30 жил бол үндсэндээ бол одоо эргэцээ орчин бол намуудад тэр нөгөө элдний нэгт хэрхэн талаас нь илүү төлхөө анхаарсан зохицуултууд яваад ирсэн байгаа. А гэтэл нөгөө талаас би түрүү хэлсэн шүү дээ нам гэдэг чинь хоёр талтай, хоёр асуудлын тэнцвэр дээр гасна. Нэг нь элдний нэгт хэрхэн нөгөөтгөн тий сонгуулаар төрийн эрхэнд гарч байгаа учраас тэр олон нийтийн өмнө хүлээх хариуцлага буюу нийтийн эргэцээ итгэд болохын хувь тодорхой зохицуултуудаар тэдний хариуцлага хүлээлгэж хянах ёстой гэх тэр энэ хоёрын тэнцвэрийн асуудал байхгүй. Тэгэхээр бид нар нэг талын юу гэсэн орхигдуулаад ирсэн тэр хариуцлагатай хяналттай байлгах тийм ээ яг нам өөрөө энэ арслан тогтолцоонд ямар үр
ёстой юм бэ гэдэг ерөөсөө тэр үүргийн тухай асуудлыг одоогийн хэрэгцээ орчинд ерөөсөө тусгаагүй зохицуулаагүй ирсэн. Тэгэхээр энэ дутагдлаа одоо асуудлыг бид нар шинээр улсын хурлд хилцэх тэр хууль дотор заашгүй тусгаж өгөхтэй. А тэгээд тусгацсан нөхцөл ийм ийм хариуцлага хүлээнэ гэдэг намда хариуцлагуудын тодорхой олгоцсон тохиолдолд бол хяналт нь дэжиж л хэрэгжэн штэ тий. Ер нь бол манай дээр байгаа хуулиуд дээр бол тодорхой одоо үүрэг хариуцлага тусгачаад хяналтын асуудлыг байнга орхигдуулад ирсэн байдаг л да. Тэгэхээр энэ нутад бол бид нар тихгүй авах гэж найдаж байна. Тэгээд одоо аль одоо хараад бус байгууллагатай хариуцулдаг гэсэн тий. Ямар ч байсан бол хариуцлах ёстой. А тэгээд ер нь бол тэр хяналтын байгууллагын бас өөрийнх нь асуудлыг ч гэсэн авч үзэх байх гэж бодоод байгаа юм. Тэгээ зөвхөн одоо улс төрийн намын асуудал шүү. Яг тэгвэл одоо нийгэмд бас сая ажиглаж байхад янз бүрийн юм яриад байна л да. Тэгээ жишээлбэл хин хянах хэвээр юм бэ гэл тээ. Тэгэхээр энэ бол гарцаагүй бас нэг маран дагуулахар асуудал юм шиг харагдаад байна. Тэгэхээр одоо эртнээс энэ дэр зөвшөөрч бий болохын тулд улсын хурлд ирэх гэж байгаа нам бол бас бусад намуудаа оролцуулсан хилцүүлгүүдийг сайн өргнүүлмээр байна тий. Тэгээд яг нэг бодит байдлаа гаргаж тавиад одоо ийм манад ийм сонголтууд байна сонголт ерөөхөөр байна одоо цэцэн асуудал хөтлөө ярьж байна шүү дээ цэцэн байна уу. За тэгээд энэ аудитын газар нь тань авлигатай тэмцэл атвийн төрөн бий хэлсэнтэй ингэж байна. Тэгээд энэ одоо хараад бас институцуудаас тэгвэл алинд нь илүү нэг хариуцлага юм бол түхэм юм бэ тий. А ямар одоо давуу суул талууд байгаа юм бэ гэд бүр юм ажил хэрэгчээрийн тандмаар байна л да. Тэрнээс биш хуулиас өв олох бол амархан. Тэгээд тэрнээсээ болоод одоо өмнөх 11 оноос хойш явж ирсэн тэр дутагдал одоо буруу юм тавтаад хуулаа хөрчлөхгүй ингээд яваад байгаа юм бол энэ улс төрийн намын систем бол улам л хямралн гүнзгэр гүнзгэр их байх гэсэн тийм болгоомжлол бол төрж байна. А хяналтын аль хөлбөр механизм нь илүү манад оновчтой байж болох вэ? Судлаачдын зүгээс бол сонгуулийн төв байгууллагатай харилцуулаад гэхдээ бол одоо жишээлбэл яг юун дээр хяналт тавих ёстой юм за ямар үндслээр хариуцлага одоо санкц ярих ёстой юм гэдэг тэр бүх зүйлийг наривчлаад хуульчлаад хэрвээ тэнд маргаан гарсан тохиолдолд шүүхийн байгууллага нь байна уу цэцэр рүүгээ одоо явж ишгийн хамгаалдаг тэр одоо бололцоог нь хуульдаа нарийн тусгаар төгчүүл зүгээр юм шүү гэсэн байр суурь дээр олон судлаачд бол нэгдсэн байдалтай байна. Анх одоо улс төрийн намыг үүсгэн байгуулахад бүрдэх газар нь одоо хаанах байв илүү оновчтой. Бүртгэлийн асуудал ерөөсөө бид нар бол эвлэлд нь нэгдэх эрхийг хангах асуудал гэж харах ёстой. Тэрэн дээр бол одоо альва захиргааны шинжтэй ялангуяа шалтгаанаар намыг бүртгэхгүй байх юм бол үндсэн хуулиар баталгаажсан эрхэд халдж байгаа учраас маш буруу л да. Тэгэхээр бол энэ захиргааны үйл явцыг маш тодорхой хуулинда тусгаад тийм ээ. А тэгээд намыг бүртгэж авахгүй байгаа тохиолдолд бол тийм ээ эрхийг нь түрэн би хэлсэн тий хаана очиж хамгаалахын тэр асуудлын ч гэсэндээ маш нарийн сайн тусгаж өгөх ёстой. Ер нь бол тийм асуудал үүсэхгүй байдлаар аль болох наривчлалтайгаар хуультай зохицуулж өгөх ёстой л доо. А одоогийн жишгээр бол улсын дээд шүүх улс төрийн намыг одоо анх бүрдгэж авж байна. Тийм. Энэ нь сөрөг тал байна уу? Яг уу одоо улсын дээд шүүхтэр намыг бүртгэж авахгүй гэж шийдвэр гаргачихвал яг уу байж болно шүү дээ тий. Тэгэнгүүт дээд шүүхийн шийдвэр бол тэгэл эцсийн шийдвэр гэдэг шүү дээ тий. Өөрөөр хэлбэл тэгэл тэнд гацчихж байгаа байхгүй. Тэгэхээр нэг ийм болгоомжлол байдаг л та тий. Аа тэнд эрхэн зөрчлөө гэж үзэх юм бол хаашаа явах юм гэдэг асуудал байхгүй. Тэгэхээр энээс гарах гарцсан юм гэхэлэр ер нь ялангуяа нэвлэлт нэгдэх асуудлыг бүртгэж авах асуудлыг болов тийм ээ. Хуулиндаа маш нарийн зохицуулж өгөөд тэгээд одоо юу гэдэг нь тэр захиргааны үйл ажиллагааг хариуцж байгаа байгууллага болохын хувьд тийм ээ. Сонгуулийн төв байгууллагатанд хариуцчаад тэнд харин аливаа асуудал гарлаа гэхэд дээд шүүх нь байна уу цэцсэн байна уу тийм ингээд дамжаад ирэхээ шийд одоо яах хамгаалах тийм ээ тэр боломжуудыг нээж өгчвөл харин ч намуудад ашигтай харин ч одоо эрэгдэд тийм ээ эвлэлт нэгдэх хэрэг хамгаалахад ашигтай хувилбар гэж болох юм шүү гэдэг. Тэгэхээр энд манай намууч гэсэн бас судалгаа энтер хийгээд жоохон улс өртөө хандхын зүйтэй л дээ. За баярлалаа. Таны ажилд амжилтсэн. За баярлалаа. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувг тайм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. За энэ удаагийн хөтөлбөрөөр улс төрийн намуудын төлөвшил, хууль эрх зүйн орчин, бодлогын зохицуултыг шаардлага гарч шийдэлтэй болгох асуудлыг хөндлөө. За хөтөлбөрийн зочны ярилцлагад нээлттэй нэгэн формын менежер судлаач Ингэцэг оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.